Аз жаргалын хөндий. Амар тайван, баяр хөөрөөр дүүрэн нэгэн үзэсгэлэнтэй хөндийд Дүүги Дааги хоёр амьдардаг байжээ. Энэ бол Дүүги. Сэргэлэн цаваа Дүүгигийн хамгийн дуртай зүйл нь онгоц бололтой. Дэлгэмж ирлээ. Дэлгэмж ирлээ. Хөөх. Ирчихсэн байна. Ямар гоё вэ? Янзтай. Энэ миний хүсэж исэн шинэ загвар мөн байна. Хай. Энэ ч ёстой хурдан нисэх байх даа. А харин энэ бол Дааги. Хичээнгүй бяцхан тэрээр өглөө эртлэн босож дуртай номоо уншин сууна. Туулай. Туулай. Бөмбөг. Су эр сур. Ха? Хөөй, Дааги, Дааги, энийг хар даа. Хөөх! Наадах чинь юу вэ? Онгоц юм уу? Тий. Бас удирдлагатай. Пөөх, тийм үү? Ямар гоё харагдаж байна. Хөөй, би нэг харж болох уу? Тэг тэг. Гоё өнгөтэй байгаа биз? Хөөх. Энэ их өндөрт хөөрөх байх даа. Тэгвэл хоёулаа энийг нисгэж үзэх үү? Тэгье. Алив. Гэхдээ энийг яаж асаах юм бол оо? Асаах товчлуур байх ёстой доо. Одоохоо энэ юм болов? Хөөх. Ваа! Ястай, янзтай. Дааги, одоо би удирдъя. Одоохоо, одоохоо. Одоо би л дээ. Одоохон л доо, жаахан байж. Одоо би нисгэж үзье. Одоохон л доо, би ганцхан. Алив л дээ би нисгэж үзье. Тэдэнд шинэхэн онгоц тун сонирхолтой санагджээ. Дүүги тэсгэлгүй Даагигийн гар дахь удирдлагыг булаацалдлаа. Өчгөлдөө. Байж л доо. Миний штэ. Усанд уначихлаа. За тэр тоглоомоо булаацалдах нь тийм ч сайн зүйл биш байгаа вэ, хүүхдүүд ээ. Дааги их л гэмшингүй харагдаж байна. Дүүги. Намайг үнэхээр уучлаарай. Одоо хоёулаа ийм онгоцтой болж чадахгүй л байх даа. Ямар өөрсдөө жинхэнэ онгоц хийж чадах биш. А? Юу гэнэ? Аа, Дүүги, надад нэг шинэ санаа төрлөө. Юу? Ингээд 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 ингээд. Аа. Бариарай. Барьж байгаарай. Өргөөрэй. Мм. Ингээд дууслаа даа. Одоо хоёулаа хамтдаа нисэх туршилт хийцгээе. Хөөх. Асаалаа шүү. Дааги. Бэлэн үү? Мм. Урагшаа! Болгоомжтой. Дүүги тэнд робо явж байна шүү. Ааха. Болгоомжтой, болгоомжтой. Найзууд хамтын хүчээр онгоц бүтээж чадлаа. Анд найзууд хамтдаа байхдаа үргэлж хүчтэй байдаг юм шүү.